эзэн хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 130 мянган төгрөгөөр нэмэгдэж 550 мянга болсон. Инснээр 73 мянган иргэний цалин 550 мянган төгрөг болж нэмэгдлээ. За энэ оны эхний улиралд багтаан төрийн болон хувийн хэвшлийн бүх аж ахуй нэгжүүд журмыг хэрэгжүүлэх ёстой. Мөн хөдөлмөрийн тухай шинэ хуулиар энэ жилээс эхлэн ажилласан жилийн нэмэгдлийг жил бүр олгодог болж байна. Улсын хэмжээнд мөрдөх хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ энэ оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн 1 цагийн 3243 төгрөг сарын 550 мянган төгрөг болж нэмэгдлээ. Ингэснээр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 31% буюу 130 мянган төгрөгөөр нэмэгдэж байна. За улмаар 73,000 гаруй иргэн 550 мянган төгрөгийн цалин авахар болж байна. 33-оор нэмэгдүүлээд 550 мянган төгрөг 168 цагаар өрчүүлэхээр 550 мянга гараад байгаа шүү. Энэ бол улсын хамгийн доотлын мэрэгжил ур чадвар шаардахгүй. Тэгээ хамгийн энгийн 7 хоногийн одоо жишээл 8 одоо 40 цагаар ажилладаг, өдрийн 8 цагаар ажилладаг. Хагасаа бүтэн сайн өдөр ажилддаггүй. Ажлын 5 өдөртөө одоо ийм хүний цалин гэсэн үг. Гэхдээ энэ нь улсын хэмжээнд мөрдөх хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний дүн. Өөрөөр хэлбэл салбараас хамааран энэ дүн хэлбэлзэх юм байна. За тодруулбал энийг бол хамгийн доотлын цалин гэж болохгүй. Та аль салбарт ажиллаж байгаагаас хамааруулаад тэр салбарын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг мөрднө гэсэн үг. Тухайлбал уул уурхайн салбарт ажиллаж байгаа ямар ч мэрэгжил ур чадвар шаардахгүй. Одоо нэг уурхайн наад захын нэг одоо манаач ч гэдэг юм уу те. Скул одоо нэг үйлчлэгээний одоо нэг зүгээр ойр зүрийн ажил хийдэг ажилтнч гэдэг юм уу. Тэр хүн бол энэ улсын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг хоёр дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэнэ гэдэг. Өөрөөр хэлбэл уул уурхайн салбарын хилцээрээр тогтоосон тэр хэмжээг мөрдөн сая 100 мянга төгрөг гэсэн үг. Хоёр дахин байдаг. Тээврийн салбарч гэдэг юм уу, худалдаа үйлчилгээний салбарч гэдэг юм уу, тийм. Энэ салбаруудаас хамаарат өөр өөр. Харин хөдөлмөр нийгэм түншлэлийн 3 талт үндэсний хорооноос тогтоосноор хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 550 мянга төгрөгт хүргээгүй аж ахуй нэгжүүд ажилтны цалин нөхөж болохоос гадна хуулийн хариуцлага хүлээхийг сануллаа. За мөн 1-р сарын 1-ээс эхлэн ажилласан жилийн нэмэгдлийг жил бүр олгодог болж байна. За тодруулбал 1 жил ажилласан бол 1%, 2 жил ажилласан бол 2% гих мэтчлэн ажилтны цалин нэмэгдэнэ. Мөн орон нутагт ажилладаг төрийн захиргааны болон тусгаалбаа агшигтын цалин 100% нэмэх боломжтой болжээ. Ингээдтэй орон нутгийн нэмэгдлийн 20% улсын төсвөөс үлдсэн 80 хүртэлх хувийг орон нутгийн төсвөөс санхүүжүүлэх юм байна. Үргэлж амарч